Одоо Герман улсад ажиллаж байгаа сурвалжлах багаас ирүүлсэн мэдээллийг хүргье. Холбооны бүгд найрамдах Герман улсын нийслэл Берлин хотноо зохион байгуулагдаж байгаа ITB аялал жуулчлалын үдсгэлэнд Монгол улс түншээр оролцож байна. Манай улсын хувьд төрийн тэргүүнээс эхлээд сая дарга нар за хэвлэл мэдээлэл урлаг соёлынхан гээд өргөн бүрэлдэхүүнтэй Европ ТВ-г зориод байгаа юм а. Эх орноос уртчилхаар нийслэлийн цаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батүл мөн Берлин хотод ажиллаж байна. За өнөөдөр Германы аялал жуулчлалын компаниудын төлөөлөлтөд оролцож Монголд ямар боломж байгааг танилцуулжээ. Германчуудын хамгийн ихээр сонирхож байгаа асуулт нь за Монгол жуулчдын аюулгүй байдлыг хэрхэн хангадаг вэ? За мөн нийтийн тээврээр аюултай хангах за хангалттай хэмжээгээр тээвэрлэх хүчин чадал байгаа эсэхийг төлхөө сонирхож байна. За нөгөөгөр жуулчдад үзүүлэх үйлчлэгийг хотын даргаас лавлаж байна. Харин хотын дарга монголчууд хизээнээсээ зочломтгой ард түмэн за нүүдэлчдийн өв соёлоо тээж явахын хажуугаар даяаршлын нийгэмтэйч хүл нийлүүлэн хөгжиж байна. Тиймээс бид найрсаг Улаанбаатар хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд 32 томоохон ажлыг хийхээр төлөвлөсөн. Тэр дундаа жуулчдын ая тухыг хангах найрсаг үйлчлэгээ үзүүлэхийг чухалчилж байгаа гэдгийг онцоллоо. Судлаад үзэхэд хамгийн их жуулч очиж байгаа хот, хамгийн одоо жуулчин байгаа очиж байгаа хотын яагаад ингээд үгүй хотын одоо улсууд ингээд үлдсэн чинь нөгөө жуулчин байгаа гэдэг улс нь ааш муутай улс нь жуулчин байгаа гэдэг юм байна. А найрсаг зүгээр ингээд цагтаагаас ахуулаад эрэгдэн ингээд мэдлээ найрсаг байдаг жуулчны та 10 дахин энд өндөр байдаг юм байна. Тэгээ одоо бид нар алин болгон ядуу суух юм бэ? Бид нар алин болгон бизнес үү суух юм бэ? Тийм биз дээ. Тийм ийм боломж байна шээ. Герман болон монголчуудын хувьд аялал жуулчлалын салбарт үзүүлэх том зах зээл за тэр утгаараа эдийн засгаа бэхжүүлэхийн тулд аялал жуулчлалыг доктортой хөгжүүлэх нь чухал. Тухайлбал улирлын шинжтэй аялал жуулчлалаас ангижирч за өвөл зууны аялч үйлрэлд жуулчд хүлээ авах боломж бий болгох за нийтийн тэмрээ хөгжүүлэх гээд энэ салбарт чиглэсэн цогц бодлого шаардлагатаж байна. За ингэж хадвал ганц уул уурхаагаас хамаарлаа манай улсын эдийн засаг докторжих боломжтой гэсэн дүгнэлтийг хотын дарга өглөө. 2020 он гэхэд 2 сая жуулчин хүлээ авах гэсэн том зорилтыг тавьсан. За цаашлаад 2030 он гэхэд жилдээ 5 сая жуулчин хүлээж авдаг болчихвол за жилдээ 7 тэрбум төгрөг гадны жуулчдаас олоод байна гэсэн тооцоо гарчээ. За ингэснээр манай улсын уулуурхайн салбар уналтанд орвол за дагаад эдийн засгийн хямрддаг байдлаас салж доктортой эдийн засгийн хөшүүрэгтэй болох боломжтойг онцолж байна. Тэгэхээр энэ жил Улаанбаатар 32 том арга хэмжээ хийх гэж байна. Маш том морин уурын фестивал хийх гэж байна. Маш том одоо Монгол бүжгийн том фестивал хийх гэж байна. А тэгээд жишээ нь 8 сарын 8-нд бид нэр Даншиг наадмыг сэргээх гэж байна. Энэ бол бүддийн соёлын маш том наадам баггүй. Бүддийн соёлын наадам энэ бол Монгол угсаатны наадам. Энийг бид нар 8 сарын 8-нд гайхалтай юм. Бид нар бол одоо жуулчдыг бол энэ жил ер нь энүүгээр гайхуулна гэж бодож байгаа. Ер нь энэ хот бол энэ бизнес одоо ийм соёл урлагийн үйлчлэгээр л гайхуулаад тэгэл сайхан үйлчлэгээнүүд нь одоо саяны тэр дэлгүүр, баар, ресторан их сайхан чөлөөтэй үйлчлэгээтэй тэгэл соёл урлагийн ивентүүд байх. Тэгэл найрсаг бай, тэгэл бид нар бол орлого олоод байна л гэсэн. Аялал жуулчлалын салбар бол хямрал дүртдэггүй дэлхийн цорын ганц салбар гэдгийг Германы мэрэгжлийн байгууллагууд гаргажээ. Тухайлбал сүүлийн 2 жил дарааллан дэлхийн эдийн засаг хямрсан. За энэ хямралд аялал жуулчлал өндөр хөгжсөн орнууд огт өртөөгүй. Харин ч тухайн орныг зорих жуулчдын тоо өсөлттэй байсан гэх судалгааг Германы мэрэгжлийн байгууллагууд дуулгасан юм а. Тиймээс асар их түүх соёл за байгаль цаг ууртай манаус жуулчдын сонирхлыг татаж за 100% сэтгэл ханамжтай буцааж чадвал доктортой хөгжих боломж байгаа юм. Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Дорж ITB 2015 аялал жуулчлалын үзэсгэлэнгийн нээлтэд үг хэлснээхээ дараа Монгол танхимыг нээсэн байна. 190 гаруй орон оролцож байгаа үзэсгэлэнгийн зааланд манай улс Монгол гэрийн тоон байрлуулан имижээ бүрдүүлжээ. Төрийн тэргүүн уламжлалынхаа дагуу Монгол гэрийн тоононд за хадаг зүүж Монгол орны үзэсгэлэнгийн талбайг аль бие ёсоор нээжээ. Монголчууд шинэ гэрт орохдоо тоонноос хадаг зүүж гал голомтой бадраадаг уламжлалын дагуу төрийн тэргүүнээр хадаг зүүлгэж үдсгэлэнгийн нээлтээ эхлүүллээ. Энэ жилийн ITB Берлин 2015 үдсгэлэнд Монгол улс аль бие ёсны түншээр оролцож байгаа гэдэг утгаараа за зохион байгуулалтыг хариуцж байгаа. За үүгээр дамжуулан эх орноо дэлхийн давтцанд сурталчлах за улс орнуудын аялал жуулчлалын компаниудаар дамжуулан Монголыг аяллалын орноороо сонгохын учир утгыг таниулах юм а. За энэ зүйлнээс баггүй хүчилтлмөр за төсөв мөнгө зарцуулжээ. Зохион байгуулалтын бүх ажлыг байгаль орчин ногоон хөгжил, аялал жуулчлалын яам, за аялал жуулчлал, ирээдүйн төрийн бус байгууллага хамтран гүйцэтгэж байна.
Герман улсын талаас үзэсгэлэнд оролцохоор ирсэн бусад улс орнуудад Монголын тухай цаг ямагтаа сурталчилж байгаа юм. За нийтдээ 60 мянган метр квадрат бүхий үзэсгэлэнгийн танхимд манай улс дөрвөн хэсэгт 400 гаруй метр квадрат талбай авсан байна. За дөрвөн өөр хэсэгт түрээсэлж авсан талбайд за дөрвөн ч гэр бариад байгаа юм. За үзэсгэлэнгийн байрны гол хаалганы гадна 15 хантай Монгол гэр босгосон бол танхим дотор гэрийн тоон ашиглаж талбайгаа чимгэлжээ. Мөн нөгөө хэсэгт нь хагас тойр гэлбийн Монгол гэр барьж за гадна талбайд нь сандал ширээ байрлуулсан байна. Ингэснээр Монголын тухай сонирхож ирсэн зочид гээчдэд за талын Монгол нутгийнхаа тухай танилцуулж за ийш аялуул юу юу үзэж хэрхэн сэтгэл хангалуун буцах боломжтой вэ гэдгийг үзэсгэлэнд оролцож байгаа манай улсын 18 аялал жуулчлалын компани танилцуулах юм аа. А миний үүрэг бол энэ гэр дотор сууж байгаа энэ одоо Монгол улсаа сурталчлах таниулах жишээлх юм бол одоо энэ хаад ноёдынхаа хувцсыг өмсүүлж үзүүлж үзэгчдэд зургийг ахуулах энэ ямар учиртайг энэ тайлбарлах тэгэл одоо энэ дөрвөн бэрх ингээд хаюулна тэгээд хэрвээ дөрвөн бэрх унвал хацтай байна гэдээ одоо нэг уут өгдөг ч юм уу Монголынхаа холбогдлоо тиймээ дээр хевснээс өгдөг ч юм уу холбог хевс гих мэтлэн ингээд бас улс орноос урчлах тэгээд ингээд шагаан тоглоомоор дамжуулаад бас бүтээгдэхүүнээс урчлах а тэгээд аялал жуулчтай холбогдсон юм асуул бас аль болох өөрийнхөө хэмжээнд тайлбарлах. Тэгээд Монгол руу аялал жуулчин хийдэг гэж бол зүгээр энэ одоо Америк руу ч юм уу энэ Испанид ч юм уу ингээд ч дама бэлтгэ явахтай айл бишээ. Их олон янз байдгаа, их сонирхолтой байдгаа. Малчид монголчуудын амьдрал бол их өөрөө. Өөрөөр хэлэх юм бол байгаль орчинд байгаа зогтсон, байгаль орчинд сөрөг нөлөө хийгээг олон мянган жилийн турш ингэж их нутгаа ингэж онгон байгалаар нь авч яваа гэж. Их мэтлэнгээр аль болох өөрийнхөө хэмжээнд ойлгуулах тэр талаас нь л ярьдаг л да.